Гэхдээ та нар энэ зургийг харж байна уу? Ирээдүйн хүний амьдрал ийм болно гэсэн үг үү? 2109 оны ирээдүйн хүн зураг сэлгээсэн гэхээр, тэгэхээр энэ хүн чи яг үүндээ өнгөрснөөс ирээдүйд ирсэн гэсэн үг шүү дээ. Ямар ч газарт бүртгэлгүй энэ хүн яг үүндээ хэн байж болох вэ? Хамгийн амар нь тухайн хүн 1932 онд төрсэн гэсэн бичиг баримтайсэн шүү дээ. Йоо, гэхдээ бүр ингээд амар юу болчлоо. Би яарсачлаа. Альберт Эйнштейн нэг харьцангуй онолыг баталсан байдаг. Тэр нь юу вэ гэхээр хурдтай явдаг хүн дээр цаг хугацаа илүү удаан өнгөрдөг гэж үздэг. Энгийнээр хэлэх юм бол онгоцоор нисэж байгаа хүний цаг газар дээр зогсож байгаа хүний цагаас бага зэрэг хоцорно гэсэн үг. Эрдэмтэд үүнийг батлахын тулд нэг цагийг онгоцон дотор, нөгөө цагийг газар дээр үлдээхэд газрын цаг бага зэрэг түрүүлж явсныг анзаарсан. Тэгэхээр цаг хугацааг давах боломжтой. Гэхдээ хэн нэгэн үнэхээр үүнийг хийж чадсан уу? За, hi guys, Temco байна, дараагийн бичлэгэнд тавтай морил. За, энэ удаагийн дугаардаа би та бүхэнд юу бэлдсэн бэ гэхээр time traveler гэж нэрлэгддэг. Цаг хугацаагаар аялж, цаг хугацааг давсан гэх одоо 7 бодит тэр түүхийг ярьж өгөхөр бэлдсэн байна. За, одоо энэхүү баримтууд болохоор үнэхээр одоо ийм байх боломжтой юм уу гэмээр одоо миний одоо тархийг бол үнэхээр салгаж чадсан. Та бүхэн ч бас сонирхолтой нэгэн дугаар хүрэх болов уу гэсэн бол итгэл төрж байна. За, тэгээд хамтдаа шинжлэх ухааны жинхэнэ үнэнийг мэдцгээе. Та бичлэг хийхээс өмнө like дараагүй like дараа, sub дараагүй sub дарж дэмжихээ битгий мартаарай. Намайг үздэг хүмүүсийн 75% нь ерөөсөө sub дарахгүй үздэг юм билээ шүү. Таад минь like дарж, sub дарж үзэхээ битгий мартаарай. Замтай бичлэгэндээ орцгоё. Сэрнэс манайхан, та хэд маань 5 минутын дотор 5 K-тай болно гэвэл итгэх үү? Богд банк энэ 5 сарын 1-ээс найзаа урих урамшууллын аянаа дахин эхлүүлж байгаа юм байна. Та Богд банкын харилцагч болоод найзаа урих юм бол урьсан хэрэглэгч 5000, уригдсан найз байдал 5000 төгрөгийн мөнгөн дүнгийн урамшуул данс руу авах боломжтой байлаа шүү. Та Богд банкын application татаж аваад найзаа уригдсан дараа та өөрийнхөө урилгын кодыг найз руугаа явуулах боломжтой. Ингэсээр таны кодоор бүртгүүлсэн таны найз Богд банкны харилцагч болсноор таны урамшууллын 5000 төгрөг тэр дороо орж ирэх болно. А харин уригдсан найз нь болохоор 5 удаа 5000 төгрөгнөөс дээш гүйлгээ хийх юм бол орж ирэх юм билээ шүү. Нэг хүн болохоор хэдэн ч хүн урих боломжтой. Борооноос өөрийнхөө урилгын кодоо үлдээч, та анх удаа бүртгүүлж байгаа бол энэ урилгын кодоор 5000 төгрөгтэй болоорой. А бас нэг зүйлийг нэмжлэхэд банкнд очиж одоо цаг алдалгүйгээр онлайнаар бүртгүүлж байгаа учраас 3-5 минут бол зарцуулах юм билээ шүү. Урамшуул дуусахаас өмнө та энэхүү бичлэгийг 18 хүрсэн аав ээж, ах эгч рүүгээ явуулаарай. За, тэгэхээр эхний баримт: 2006 оны 4 сард Украины Киев гэдэг хотод нэгэн эр болохоор одоо тэнцсэн одоо гудмаар явж исэн юм байна. Харах юм бол хуучин загвар одоо хувцастай, хөгзөндөө ретро камертай, царай нь болохоор ухаан балардсан юм шиг царайтай байсан. Тэр хэсэг гудамжаар одоо тэнэж явж байхдаа хоёр цагдаатай бол мөргөлдсөн юм байна. Сандарсан байдалтай одоо тэдрээс зам асуухад тухайн хүний хэлж байгаа газар нь огт байхгүйсэн юм байна. Дараа нь болохоор тэрээ толгой эргүүлэн бол асуулт тавьсан байна. Жишээлх нь бол одоо хэддүгээр он бэ гэх мэт. Энэ асуултыг болохоор дахин дахин одоо асуусан учраас цагдаа нарын дургуутсал хөдлөөд түүнийг тэр дор нь баримчилсан байна. Цагдаагийн хэсэгт болохоор мөрдөн байцаалт эхэлсэн. Тэр болохоор өөрийгөө Сергей Пономарко гэж бол танилцуулсан юм байна. Түүний дараа айхтар үг хэлсэн юм байна. Би 1958 оноос ирсэн гэж. Цагдаа нар мэдээж ол итгээгүй. Гэсэн чи яасан бэ гэхээр тэрээр үнэмлэхээ гаргаад ирсэн чинь бүх зүйл оронгоор ирэх юм байна. Үнэмлэхтэр нь болохоор зөвлөлт холбоот улсын тэмдэг байсан. Гэтэл Украин болохоор 1991 оноос хойш 15 жилийн өмнөөс одоо зөвлөлтөөс тусгаарлагдсан байсан байна. Сэргээ болохоор 30 наснаас дээш насгүй мэт бол харагдчихсан. Гэтэл үнэмлэхтэр нь болохоор төрсөн он нь 1932 он байсан. Сэргээгээс байдлыг бол асуухад тэрээр бол ингэж тайлбар өгсөн байна. Тэр сүйд бүсгүй Валентина гэдэг охинтойгоо одоо хамт алхаж явсан. Гэтэл тэнгэрт хонх одоо хэлбэртэй хачирхалтай биет нисэж байгааг харсан. Сонирхолтой нь болохоор тэрээр камера гаргаж зургийг дарсан юм байна. Гэрэлт болохоор нэг жагсаалт болоход тэр өөрийгөө 2006 онд буюу яг одоо байгаа газартаа олж харж байсан гэдэг юм байна. Цагдаа нар үүнийг сонсоод болохоор мэдээж тэр хүний сэтгэл судлаач дээр авчиж өгсөн. Тэнд болохоор доктор Куриков гэдэг нэртэй эмчид түүний одоо камерт юу байгааг шалгахаар гэрэл зургийн мэргэжилтнийг бол дуудсан юм байна. Мэргэжилтэн камерыг үзэхэд камер нь үнэхээр хуучны бол үеийн камер байсан юм байна. Дотор нь байсан ботоо хальс нь болохоор 1970 онд үйлдвэрлэлээс бол хасагдсан төрөл нь байсан юм байна. Гэтэл яасан бэ гэхээр тухайн үеийн камерны хальс нь болохоор үнэхээр цоо шинээр хэвээрээ байсан юм байна. Тэгээд болоогүй, хальсыг боловсруулж зургийг нь үзэхэд бүгдээрийнх нь амьсгалд гоё ингээ боогдсон юм шиг мэдрэмж төрж исэн гинэ. Юу вэ гэхээр тухайн үеийн зургнууд нь болохоор бүгдээрээ 1950-ад оны Киев гэдэг хотын зургнууд байсан юм байна. Нэг зураг дээр болохоор Сергей өөрөө одоо яг баримтлагдах үеийн хувцастайгаа, нөгөө зурган дээр нь болохоор залуу эмэгтэй, гурав дахь зурган дээр нь болохоор тэр алдартай хонхны зураг байсан юм байна. Эмчнэр болохоор тэдгээр зургнуудыг одоо ширээн дээр нь тавингуутлаа эдрийг тайлбарлаач гэж бол хэлсэн юм байна. Сэргээ болохоор зүгээр тэдгээр зургуудыг харж агаад "За, тэгэхээр би чамд хэлсэн биз дээ" гэсэн хариулт өгсөн байна. Үүнээс илүү одоо юу ч сонсож гаргаж чадахгүй байсан учраас яасан бэ гэхээр эмч түүний өрөөнд буцаагаад бол хийлгэсэн. Тэсэж яасан бэ гэхээр Сергей хэзээ ч одоо босож олдоогүй юм байна. CCTV-гийн бичлэгнээс үзсэн чинь тэр хүн болохоор өрөөндөө бол яг орж байгаа бичлэг нь л байсан. Гэхдээ хаалгаа бол дахиж онгойлгоогүй. Тухайн өрөө нь болохоор төмөр одоо сараажлсан цонхтой байсан. Хүн бараг гарах боломжгүй байх үед яасан бэ гэхээр шалгалт хийх үед тэр өрөө нь хоосон байсан юм байна. Цагдаа нар тухайн үед яасан бэ гэхээр алга болсон хүмүүсүүдийн одоо мөрдөн байцаалт руу бол орсон. Тэгээд зөвлөлтийн үеийн архивыг шалгахад яасан бэ гэхээр үнэхээр Сергей одоо Пономарко гэдэг нэртэй хүн Украинд бол амьдарч байсан гэдэг нь нотлогдсон. Тэр болохоор 1960 онд алга болсон гэж бүртгүүлж байсан юм байна. Йоо, бүр би харцаачлаа. Та нар тэгж гэнэ үү? Яа, ямар нэг. Тэгэж яасан бэхээр жоохон ч гэсэн зөрж байгаа ч гэсэндээ тухайн цаг мөч бүгд таарж байгаа нь болохоор тухайн үеийн хүмүүстэй үзэл санааг бүр үнэхээр хоёр хуваасан юм байна. Дараа нь болохоор Сергейгийн яриадсан одоо тухайн Валентина гэх хүнийг бол хайж эхэлсэн юм байна. Хэдэн оны хайсны эцэст болохоор жинхэнэ Валентиныг бол олж тогтоосон. Хаалга нэгтгэхэд болохоор тухайн хүн 70 настай мэт бол харагдаж байсан юм байна. Тэрээр болохоор ингэж ярьж байсан юм байна. Сергей болохоор 1958 онд үнэхээр алга болсон. Гэвч хэдэн оны дараа буцаж ирээд одоо ирээдүйг харсан гэж бол ирсэн юм байна. Тэгээд Сергей болохоор нутагтаа үнэхээр алдартай хүн болсон. Тэр ирээдүйн технологийн тухай бол ярьж байсан юм байна. Гэвч тэр болохоор үүрд үлдээгүй 1970 оны үед болохоор дахин алга болж хэзээ ч эргэж ирээгүй юм байна. Валентин болохоор мөрдөгчдөд одоо шинэ зураг үзүүлсэн чинь нэг зураг нь үнэхээр гайхалтай байсан юм байна. Сергей 2050 оны Киев хотод зогсож байгаа зураг нь байсан юм байна. Хотын одоо профайл хэт нарийн одоо өндөр барилгууд бүхий одоогийн Киевигээс бол үнэхээр хол тасарсан дэвшилттэй байсан юм байна. Сергей болохоор буцаж эргэж ирээгүй, магадгүй тэр 100 100 жил эсвэл мянган мянган жилийн цаана амьдарч байгаа гэсэн бол хүмүүсийн яриа өрнөсөөр байгаа юм байна. Энэ түүх нь болохоор Украинд бол маш алдартай болж Чукwe хэмээх одоо тус улсын ТV нэвтрүүлэг хүртэл бол орсон юм байна. Йоо, гэхдээ үнэхээр би харцаачлаа. Та нар тэгж гин үү? Тэгэхээр энэ хүн чи яг үүндээ өнгөрснөөс ирээдүл ирсэн гэсэн үг шүү дээ. Хамгийн амар нь тухайн хүн 1932 онд төрсэн гэсэн бичиг баримтайсэн шүү дээ. Тэгээ зөксгөө 2050 онд даруулж байсан зураг нь хүртэл ингээ олцсон гэхээр яг үндэ цаг хугацаар аялах үнэхээр боломжтой юм шүү. Тэгээ болоогүй, guys, тухайн одоо өнгөрснөөс ирсэн тэр хүний одоо хайж байгаа Валентина гэх хүн манай цаг хугацаан дээр амьдраа тухайн хүнийг таньсан гэж боддоо. Йоо, гэтээ бүр ингээд амар юг болчлоо. Би яарсачлаа. Энэ одоо юу л вэ? За, тэгэхээр хоёр дахь баримт, та минь цаг хугацааны нүхэнд гацсан үний талаар сонсч байсан уу? 1935 онд болохоор дайн дэгдэхийн өмнөх одоо Английн агаарын цэргийн хүчний Air Marshal Sir Robert Victor Goddard ердийн нисгэгч бол хийж байсан байна. Тэр Шотланд улсаас Английн Andover хотод одоо байрлах бааз руу бол нисэж явж исэн байна. Замдаа Dream хэмээх одоо хуучин нисэх баазын дээгүүр бол өнгөрч байсан. Энэ бааз нь олон жилийн өмнө хаягдсан газар тариалангийн талбай болж хувирсан байсан. Годдард болохоор доош харахдаа гэнэтийн одоо шуурга ирж байгааг бол тэр анзаарсан байна. Гэхдээ тэр нь ердийн шуурга бол байгаагүй. Өвөлс нь болохоор бор шар өнгөтэй байсан. Дотроос нь болохоор ягаан салхи хүлээж байсан юм байна. Агшин зуурын дотор болохоор Годдард онгоцныхоо хяналтыг алдаад шууд үүлс рүү бол унаж орхисон юм байна. Тэр үйлсийн дундуур унаж унсаар байсан ч ёроол нь бол байсангүй. Эцэст нь тэр сандарч хөлсөө тусдуулан одоо гарч ирсэн ч ямартай ч амьд үлдсэн байна. Дээд тэр болохоор онгоцоо дахин хяналтанд оруулж нисэх баазыг харахад хаягдсан газар тариалангийн талбайн оронд бүрэн ажиллаж буй цэргийн нисэх одоо бааз болчихсон байсан юм байна. Олон ажилчид болохоор хачин загварын онгоцнууд угсарч байсан юм байна. Эдгээр онгоцнууд нь болохоор шар өнгөтэй, одоо өөрийнх нь мэддэг одоо онгоцноос шал өөр өнгөтэй байсан юм байна. Нисгчд нь болохоор цэнхэр өнгийн формтой байсан байна. Гэхдээ өөрийнх нь цаг хугацааны форм нь болохоор одоо бор өнгөтэй байсан юм байна. Тэр болохоор өөрийгөө хэр хол явсан, хаана явж байгааг бол мэдж чадахгүй байсан. Тэгэж ясан бэхээр тэр дахин хүчтэй шуурганд өртөөд одоо үүлэнд бол баригдсан юм байна. Үүлнээс гарч ирэхэд болохоор бүх юм нь хэвэндээ орчихсон. Тэр болохоор яаран гэр бүл рүүгээ бол хүрсэн. Годдард болохоор энэ түүхээ бол хүн болгонд ярьсан. Тэгээд хүмүүс болохоор түүний түүхийг одоо бол хошигнож одоо ойлгож хүлээж авч ирсэн тухай үед. Гэтэл яасан бэхээр 1939 онд буюу 4 жилийн дараа үнэхээр гайхалтай зүйл болсон юм байна. Дремийн ойролцоох нисэх бааз дахин нээгдэж, тэр төдийгүй түүний RAF одоо онгоцууд нь шар өнгөөр тухай бодогдож эхэлсэн. Нисэгчд нь болохоор цэнхэр өнгийн хувцас өмсөж эхэлсэн юм байна. Энэ явдлын дараа Годдард 1935 онд харсан бүх зүйл нь яг үндэ бодитоор хэрэгжиж эхэлсэн байна. Нисэгчд нь болохоор өөрийгөө би time slip буюу одоо цаг хугацааны нүхэнд оршихсан байсан гэж бол тайлбар өгсөн байна. Энэ нь болохоор огторгуйн цаг хугацааны нэгэн жижиг гажиг бөгөөд хүнийг өөр он сар руу шилжүүлэх боломжтой гэгддэг юм байна. Зарим нь болохоор тэр зүгээр нэг солиорсон эсвэл анхаарал татахын тулд зохиосон гэж бол хэлдэг. Гэвч хүмүүст нэг санах ёстой зүйл нь юу байсан бэ гэхээр энэ хүн бол Английн Air Marshal байсан. Цэргийн өндөр албан тушаалтай, олонний хүндэтгэлийг хүлээсэн хүн байсан. Тийм хүн яг үндэ ийм одоо хачин үлгэр зохиогоод ярих боломжтой гэж өгдөг бол хүмүүсийн тархинд бол нэгэн одоо том сегментийг хүргэж ирсэн юм байна. Хамгийн чухал нь болохоор түүний харсан бүх зүйл нь хожим нь үнэхээр үнэн болсон. Энэ зүгээр нэг санамсаргүй тохиол байх боломжгүй зүйл бол байсан. Годдард болохоор амьд байх бүх хугацаанд болохоор time travel-д бол итгэлсэн хэвээр байсан юм байна. Тэр энэ сэдвээр хүртэл ном бичиж бол үлдээсэн юм байна. Яг гэхдээ энэ хүний ирээдүйг дамж харсан бүх зүйл нь ирээдүйд бий болсон гэдэг чи одоо юу гэсэн үг юм бэ? Хэлсэн зүйл нь давхцсан гэхэд бүгдээрээ ингэж 100% таарах боломжтой юу? Гэтэ энэ байгалийн үзэгдлээр дамжуулаад одоо ирээдүйлөө ингээ аялж байгаа тиймэрхүү кинонд байгаад байдаг шүү дээ. Яг үндэ тэр кинонууд чи энэ одоо бодит баримтаас сэтгэлж кино байсан юм шүү. Таад маань энэхүү цаг хугацааны нөхөнд орох юм бол ямар онд очих хүсэж байна? Доор коммент дээр бичүүлдэгээрэй. За, тэгэхээр дараагийн хүн, YouTube дээр нэгэн нэвтрүүлэг дээр өөрөө 3000 оноос ирсэн гэх нэртэй нэг хүн гарч ирж байсан тохиол бас байдаг юм байна. 2014 онд болохоор YouTube-ийн нэгэн ярилцлаган дээр Зега Вертов хэмээх одоо нэр нуусан эр гайхалтай мэдээлэл бол хийж исэн байна. Тэр болохоор өөрийгөө 30 дугаар зууны хүн буюу 3000 оноос ирсэн гэж бол хэлсэн. Түүний хэлсэн үг нь болохоор би одоохондоо нуугдаж амьдарч байна. Учир нь миний ирсэн үеийн хүмүүс болохоор түүхэн үеийн хүмүүстэй харилцаж зөвшөөрдөггүй гэж хэлсэн байна. Тэр болохоор өөрийн царайг ярилцлагын үеэр нуухыг гуйсан юм байна. Учир нь Time Authority хэмээх одоо хүчрхэг байгууллага түүнийг олж барих гэж байсан юм байна. Тэр Time Authority-ийн талаар бол тайлбар өгсөн. Тэд болохоор цаг хугацааны харуулууд, time traveler-ууд түүхийг өөрчлөхгүй байх ёстой гэж бол үздэг юм байна. Хэрв чи дүрмийг зөрчвөл тэд чиний ой санамжийг арчина. Эсвэл чамайг өөрт хорж, чиний оронд клон илгээдэг гэсэн тайлбар өгсөн юм байна. Энэ үнэн бол Вертав үнэхээр одоо эрсдэлтэй зүйл хийж энэ ярилцлаганд бол орсон юм байна. Гэхдээ яагаад ингэж эрсдэл гаргасан бэ гэдэг талаар тайлбар асуусан чинь тэр болохоор өөрийгөө анхаарал өгөх гэж бол ирсэн гэж бол хэлсэн юм байна. Та нарын хүүхдүүд ач зээнэр үнэхээр аимшигтай зүйлсийг үзэх болно гэж бол хэлсэн. Ойрын ирээдүйд нийгэм нурж унана, мөнгө гэдэг зүйл арчин алга болно гэж бол тайлбарласан байна. Гэхдээ тэр болохоор сүүлд нь нэг найдвар өгсөн. Тэр нь болохоор хэдэн жилийн дараа хүн төрөлхтөн дахин босож, хязгааргүй эрчим хүчийг ашиглаж сурна, бид амьдрах болно гэсэн тайлбар өгсөн байна. Ярилцлага авч ирсэн хүн нь болохоор мэдээж итгээгүй. Баримт, нотлох баримт бол байгаагүй байсан өөрт нь. Хэрв чи мянган жилийн ирээдүйгээс ирсэн бол ядаж ямар нэгэн зүйл авчирна үсттэй гэж бол хэлсэн чинь тухайн хүн болохоор уурлаад бусад гарч явсан байна. Хүмүүс энэхүү YouTube дээрх нэвтрүүлгийг үзээд таамагласан зүйл нь юу вэ гэхээр нэг бол цаг хугацааны машиндаа суугаад өөрийнхөө одоо төрлөх цаг хугацаанд бол очисон. А эсвэл Time Authority-гийн одоо хүмүүст баригдаад явсан гэсэн тайлбартай байгаа хэвээр байгаа юм байна. Тэр хүн дахиж хэзээ ч харагдаагүй, хүмүүс эрэл хайгуул хийсэн боловч олдоогүй, бүр түүний цогцсон ч хүртэл бол гарч ирээгүй хэвээр байгаа юм байна. Гэтэ ирээдүгээс ирсэн гэх хүнийг бол хайгаад олоогүй, бүр цогцсон ч олдоогүй гэхээр одоо юу гэсэн үг юм бэ? Яг үндэ цаг хугацааг дамж анхаарлаа өгчөж явсан гэсэн үг үү? Бүр үнэхээр сонирхолтой. За, тэгэхээр дөрөв дэх баримт. За, команд ороод 20 жилийн дараа сэрсэн түүхийг сонссон хүмүүс бол зөндөө байдаг бах. Тухайн цаг хугацааг хараад үнэхээр гайхширдаг шүү дээ. Гэвч энэ хүн болохоор бараг 2000 жилийн ирээдүйд сэрсэн гэгддэг юм байна. Пол Динах гэдэг нэртэй хүн болохоор 1884 онд Швейцарт бол төрсэн багш юм байна. Тэр болохоор нэг охинд гүнд дурлсан боловч тэр охин болохоор баян хүнтэй гэрлээд Динах сэтгэлээр унаж, эцэст нь унтахын өвчтөй гэж бол онцлогдсон юм байна. Тэр болохоор 1921 онд гүн команд орсон юм байна. Гэвч сэрэхдээ тэр огт өөр газарт байсан юм байна. Хамгийн аимшигтай нь болохоор тэр өөр хүний биет байсан гэж бол хэлсэн юм байна. Тэр өөрийгөө Андрей Нортомс хэмээх нэртэй ирээдүйн физикчийн бол биет сэрсэн гэж бол хэлсэн. Нортомын дурсамжаар болохоор тэр яг 3906 он буюу 2000 жилийн ирээдүйд сэрсэн гэдгээ ойлгосон юм байна. Тэр болохоор ертөнцид юу болсныг бол харсан. Бидний ирнээс хойш сүрэлт одоо цөмийн дайнд игдсэн. Дараа нь хүн төрөлхтөн шинэ дэлхийн засгийн газар доор нь бол нэгдсэн. Гадны сүнслэг оршихуйнууд дэлхий дээр ирж хүмүүст гэгээрэл авчирсан. Хүмүүс өртөө 2 жил ажиллаад тэтгэвртэй гардаг болсон гэж бол тайлбарласан юм байна. Тэгээд боловгүй 3906 оны дэлхий бол жинхэнэ диваажин гэж бол хэлсэн юм байна. Гэтэл нэг өдөр Дэнах гэнэт сэрсэн, буцаад одоо 1922 онд. Тэгээд болоогүй хүмүүс болохоор хоёр том одоо том асуудал дагуулж байгаа юм байна энэхүү түүх. Нэгдүгээр нь болохоор Дэнах гэдэг хүн жинхнээсээ амьдарч байсан гэх нотлох баримт олдоогүй юм байна. Швейцарт ч, Грект ч одоо ямар ч бүртгэл бол олдоогүй юм байна. Хоёрт нь болохоор хүмүүс бол интернетээр хайгаад Дэнах гэж андуурж байгаа тэр зураг нь болохоор Шинэ Зеландын нэгэн алуурчны зураг байсан юм байна. Гэхдээ маш сони те. Ямар ч газарт бүртгэлгүй энэ хүн яг үндэ хэн байж болох вэ? Тэнгүүл ирээдүйд цөмийн дайнд игднэ гэдгийг ирээдүгээс харсан гэдэг чинь. Одоо ч хүртэл одоо цөмийн зэвсэг үйлдвэрлэж байгаа орнууд зөндөө байгаа шүү дээ. Тэгээ хоорондоо бараг л байлдах нь холгүй байгаа даа. Гэтэл энэ хүний харсан зүйл нь яг үндэ ирээдүйд болох зүйл байвал яах вэ? Бас эвгүй юм те. За, тэгэхээр тав дахь баримт, 2018 онд болохоор YouTube дээр Александр Смит гэдэг нэртэй эр гарч ирсэн байна. Тэр болохоор хэлэхдээ би 1981 онд буюу одоо Америкийн нэгдсэн улсын тагнуулын газраас бол даалгавар аваад 2118 он руу аялсан гэж бол хэлсэн байна. Буцаж ирэхэд тагнуулын газар болохоор намайг олж барих гэж олон жил бол мөшгсөн гэж бол тайлбарласан байна. Тэр нотлох баримт болгож халаасаасаа бүдэг зураг гаргаж тавьсан байна. Энэ зураг нь болохоор 2118 оны хотын дүр зураг гэж бол тайлбарласан байна. Тэгээд болоогүй цаг хугацааг давхад зураг хэзээ ч цэвэр гарах боломжгүй, энэ нь технологийн нэгэн онцлог гэж бол өөрөө тайлбарласан байна. Энэхүү нэвтрүүлгийг үзсэн бүх хүмүүс бол шоконд орсон юм байна. Тэгээд болоогүй бас нэг сонин зүйл нь юу вэ гэхээр тухайн хүн болохоор царайгаа бол маск шиг будчихсан байсан юм байна. Энэхүү хүний ярьж байгаа түүх нь болохоор хүмүүст хоёр талцсан. Энэ хүн үнэхээр хүмүүст нь тархийг угааж ийн гэж тайлбарласан. Нөгөө тал нь болохоор энэ хүн үнэхээр ирээдүйгээс ирсэн байна гэж бол тайлбарласан юм байна. Тэгэд болоогүй ирээдүйн хүмүүсийн царай ийм болох болов уу гэдэг бол бас нэг сонин таамаг дэвшигдсэн байна. Гэхдээ та нар энэ зургийг харж байна уу? Ирээдүйн хүний амьдрал ийм болно гэсэн үг үү? За, тэгэхээр сүүлийн 6 дахь баримт. За, 1984 онд Английн жижиг тосгонд болсон юм байна. Багш Кен Вебстер хуучин байшинд нүүсний дараа хачирхалтай юмс болж эхэлсэн байна. Шалан дээр болон ханан дээр одоо 6 хуруутай хүний мөр олдсон. Янз бүрийн өрөөнд гэнэтийн хүйтэн орон зайнууд бол үүссэн. Муурны хоолны лаазрууд нь болохоор нэгийг нь нөгөөхнийхэн дээр пирамид хэлбэртэй өрчсөн байсан байна. Гэвч хамгийн хачирхалтай зүйл нь дараа нь болсон юм байна. Кен сургуулиасаа тэр үеийн одоо шинэ компьютер гэр лүүгээ авчирсан байна. Асаахад дэлгэцэн дээр нь гэнэтийн текст гарч ирсэн. Тэр нь болохоор хуучин англи одоо аялгаутай бичигдсэн байсан байна. Зурвасан дээр нь болохоор "Чи миний байшин хулгайлчихсан" гэж бол бичигдсэн байна. Гарын үсэг нь болохоор LW гэсэн бол байсан. Кен эхэндээ үүнийг одоо хошигнол гэж бодсон боловч 1984 онд интернет бараг байхгүй байсан. Нэг сонирхолтой зүйл хүмүүс төрсөн юу гэхээр энэ зурвас тэгвэл яаж илгээсэн болоо гэдэг бол бодол байсан юм байна. Кен хариу зурвас бичсэн, тэгсэн чинь буцан одоо хариу ирсэн юм байна. LW өөрийгөө Лукас гэж бол танилцуулсан. Тэр болохоор 1500-аад оны үед нэгэн нутагт амьдарч байсан хүн гэж бол өөрийгөө хэлсэн юм байна. Лукас болохоор байшингийнхаа жинхэнэ эзэн нь бүх хачин юмыг, тэр дундаа 6 хуруутай мөр, хүйтэн орон зай, муурны лаазны пирамид, энэ бүх зүйлийг болохоор Лукас өөрийн Кений одоо анхаарлыг татах гэж хийсэн зүйл гэж бол хэлсэн юм байна. Гэхдээ хэрхэн 1500-аад оны хүн 1984 оны компьютертэй харьцаж байгаа юм болоо гэдэг асуулт төрөх болон тэсэж чинь Лукас болохоор тайлбарлсан. 2109 оноос ирсэн одоо цаг хугацаар аялагч нэгэн хүн надад ярилцаж, надад гэрлийн авдартай нэгэн зүйлийг өгсөн, түүгээр би чамтай ингээд ярилцаж байна гэж бол хэлсэн юм байна. Тэр гэрлийн авдар гэдэг нь болохоор одоогийн бидний компьютер. Гэтэл нэг өдөр болохоор Лукас хэлсэн зүйл нь болохоор үнэндээ миний жинхэнэ нэрийг Лукас биш, би Томас гэдэг нэртэй, 2109 оны хүн над дээр нэрийг нуу гэж бол хэлсэн гэж бол тайлбарсан байна. Дараа нь компьютерт болохоор 2109 оны хүн буюу ирээдүгөөс ирсэн хүн зурсанд 3 дахь читгэе дээр бол орж ирсэн юм байна. Тэр хүн болохоор бид Томасын хоёр түүхийг өөрчлөх нэгэн нууц туршилт хийж гинэ гэж бол хэлсэн юм байна. Гэвч Томас болохоор өөрийнхөө жинхэнэ нэрийг илчлээд бүх зүйлийг сүйтгэх төгчлөө гэж бол хэлсэн юм байна. Удалгүй Лукас болохоор сүүлийн зурвас ирсэн. Тэр нь болохоор "Намайг шулам гэж буруутгаж байна. Найзаараа байсанд баярлалаа. Би энэ үеийн талаарх ном бичиж нэг газарт нуун хадгалах болно. Чи нэг л өдөр олох болно" гэж бол бичсэн юм байна. Дараа нь бүх зурвас, бүх зүйлүүд алга болсон. Тэгээ нэг ч зурвас дахиж ирээгүй юм байна. Кенийг эхэндээ хүмүүс болохоор зохиосон гэж бол буруутгасан байна. Гэвч Петер Тренд хэмээх одоо англи хэлний багш зурвасыг шинчилж үзээд 1540 оны одоо Чешир мужийн одоо жинхэнэ хэллэг байна гэж бол баталсан байна. Тэгэд болоогүй Томсын одоо амласан тэрхүү ном нь хэзээ ч олдоогүй хэвээр байгаа юм байна. Тэгэхээр яг үүндээ 1500 оны өнгөрсөн үе, 2109 оны ирээдүйн хүн зурвас илгээсэн гэхээр яа гэхдээ яг үүндээ өөрт нь ямар мэдрэмж төрсэн бол? Хэрвээ та хэдэд энэ хүн шиг ирээдүгөөс эсвэл өнгөрснөөс зурвас ирэх юм бол та яах вэ бэ? За, би л болвол нэр үнэхээр screenshot хийгээд хадгалаад зүгээр олон цацсан төхөө. Ийгүү. Бүр үнэхээр ийгүү. За, тэгээд энд хүрээд энэхүү сонирхолтой дугаар маань өндөрлөж байна. Та хэд маань таалагдсан бол, бас нэг бодож хоёрыг тунгаалгасан бол like дар, sub дарж дэмжиж битгий мартаарай. Дараа дараагийн сонирхолтой ямар өвөрмөц контент үзэх хүсч байна, та хэд маань доор comments дээр бичүүлтэгээрэй. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая.